За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Хэлмэдээллийн байгууллагын хүмүүсд сэтгүүлч нартай бас мэдээлэл хүргэх энэ ажлын хүрээнд өнөөдөр соёлын уул аль бисоор зарласан байгаа. Энд улсын онцгой хүмүүсийн дарын бишгэндээ баяр хүү. Нийслэлийн мэрэгжлийн хэлтэн дарах Эрдэнэ Чулуу, нийслэлийн цагдаагийн газрын дарах Бутун Жаргал, нийслэлийн засаг даргын хамгийн газрын хууль эрх зөвлөлтийн дарах Мөнгөн Шагаа, за нийслэлийн засаг даргын хамгийн газрын дөрвөн захирал удирдлагын газрын дарах Гамбулт нарын зэрэг, за мөн хэвлэлийн дарах Хонгор Цул гэсэн бүрэлдэхүүнтэй дараа өнөөдрийн бас хэвлэлийн урлагийг хэлгэж байна. За 2021 оны 10 сарын 15-ны өдөр болсон дээрх арга хэмжээтэй холбогдуулаад ер нь цаашлаад нийт Улаанбаатар хотод хэрхэн яаж одоо үйл ажиллагаа явуулах гэсэн ийм чиглэлүүдээр тавьчихсан одоо мэдээлэл хүргэх зүйтэй гэсэн ийм байр суурин дээр ирлээ. За хотын даргын хувьд бол аж ахуй нэгж байгууллагуудаа бүх талаас нь одоо бас дэмжиж ер нь эдийн засгийг одоо бас бид нээлттэй өвшөлттэйгээр нэх арга хэмжээ 21 оны 3 сараас эхлээд Монгол Улсын ерөнхий сайд болон шадар сайд улсын онцгой хүмүүстэй ярилцсан ярилцаж одоо ингээд өвшөлттэйгээр бид нар бас ажил арга хэмжээг одоо бас нэгээд ингээд одоо явж байгаа. Хэдий тийм ч гэсэн сүний эрүүл мэндтэй холбоотой COVID-19-ийн нөхцөл байдал амаргүй байгаа энэ цаг үед бизнесийн байгууллага болон эдийн засгийг бас бид нар авч гарах хүднээс харилцан одоо тийм уялдаа холбоотойгоор зөв зохицуулалтаар одоо энэ эдийн засгийг бас унгаачихгүй байх үднээс нь явуулах нь одоо зүү зохицлын хувьд зөв байна гэдэг энэ байр суурин дээр бол нэгдээд ингэ явж байгаа. За Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагуудын үйл ажиллагаа бид нар цаашдаа бол дэмжиж ажиллана. Гэхдээ өнөөдөр бас халдварын одоо тархалт дэвдэлт хэмжээ за ер нь COVID-19-ийн нөхцөл байдлууд бас амаргүй мэрэгжлийн байгууллагуудын зүгээс хэлж ярьж байгаа зүйлүүдтэй бид нар соёлдуулж ажиллах одоо энэ халдвар хамгааллын дэглэмийн хүрээнд энэ бусад бүх төрлийн арга хэмжээг явуулах ийм одоо шийдвэр чиглэлийг бол одоо бид нар мөрдөж басан гэж ажиллаж байгаа. За улсын онцгой хүмүүс нийслэлийн онцгой хүмүүсээс тогтоосон дүрм журм хуулийн хууль одоо хяналтын тогтолцооны хүрээнд мөн хариуцлагын гэрээр одоо мөрдөж ажиллах бол бид нар бол аж ахуй нэгж байгууллагатай бас хөргүүлж тэдэнтэй хамтарч ажиллаж байгаа. За мэрэгжлийн хяналтын газар, цагдаагийн газар, захиргааны ажлын албанаас хамтарсан бас ажлын хэсэг байгуулагдаж энэ байнгын хяналтчлалтыг одоо бид нар явуулж байгаа. За 6 сарын 26-ны өдөр хариуцлагын гэрээ байгуулснаас хойш хугацаанд 7 хоног болгоны нэгд өдрийн өглөөний шуурхаа дээр ихний асуудалт хариуцлагын гэрээний үүрэг чиглэл хяналт биелэлт гүйцэтгэлийн асуудлаар бол одоо байнгын мэдээлэл авч за мөн аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаатай холбоотой зөвлөлийн туслах дэмжих за хууль эрх зүйн хүрээнд нь үнэхээр одоо зөрчил үйл ажиллагаа удаа дараа гаргасан аж ахуй нэгж хариуцлага тооцох энэ одоо ажлууд бол хэвшинл болоод тогтмолжоод одоо ингэ явж байгаа гэдэг нь бас хэлхэн зүйтэй. Нийт 12 удаагийн одоо ийм хариуцлагын гэрээтэй холбоотой асуудлуудыг бид нар бол нэлээд ногцтой бас өнгөрсөн хугацаанаас хойш 6 сарын 26-наас хойш бас ярилцаад ингэ явж байгаа. За 21 оны 10 сарын 5-ны өдөр зайлшгүй хэл зөвшөөр зохион байгуулагдсан одоо энэ комитетийн хамтлагийн тоглолттой холбоотойгоор нийгэм бас бохон төлөөсч буруу зөрүү мэдээлэл хийн зүйлүүд бас нийгмийн сүлжээгээр бол нэлээд амс явж байна. За энэтэй холбогдуулаад одоо бодит нөхцөлөөр энэ төр мэдээлэл өхөн зүйтэй гэж одоо бодож байна. За нийслэлийн захиргааны ажлын албатай хариуцлагын гэрээ байгуулаагүй. За төр журам тусгай нөхцөл шаардлагуудыг удаа дараа зөрчсөн. Улмаар зайлшгүй хэл зөвшөөрөх төс софтрейд компани 2021 оны 8-р сараас хойш 3 удаагийн зөрчлийн хэрэг одоо бүртгэгдсэн. Энэ нь саяны камертоны тоглолт ороод за мөн 8 сарын 3-наас хойш үл ерөн зайлшгүй хэл зөвшөөрөлт тарваад одоо ийм зөрчлийн удаа дараагийн одоо хөдөлгөлүүд гарсан. Энэ нь бол мэдээж төрөөсөлж байгаа олон аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаатай бас холбоотой байгаа. За энэ нь бол бид удаа дараа бас шаардлагуудыг мэрэгжлийн байгууллагын зүгээс за мэрэгжлийн хяналт цагта хариуцж байгаа байгууллагын зүгээс шаардлага тавьж ирсэн. За энэтэй холбогдуулаад мэдээж 9 сарын 20-ны өдөр засаг даргагийн зүгээс бол одоо бас энэ Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа хоол үйлдвэр үүсгэхний салбарынхан, за ресторан зоогийн газрынхан, за баар болон караоке үйл ажиллагаа явуулдаг. Ийм одоо салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагууд хувийн хөгжлийн төлөөллөлтөөр бас зөвшөөрөл зөвшөөрлөлтийг бид нар хийсэн. За
За энэ уулзалтаар бол мэдээж босоо хөлийн авалтыг зөвшөөрөхгүй. Зөвхөн суугаа хөлийн авалт бол заалны дүүргэлтийн тав хүртэлх байхаар бол одоо ярилцсан одоо хоорондоо ярилцсан талууд тохиролцоод хариуцлагын гэрээгөө шинээр одоо байгуулах буюу тухайн одоо бүрэн нэмж одоо бас гэрээнийхээ нөхцөлийг одоо шалгаж авах гэж тохирч одоо гарсан юм байна. Тэгэхээр энэ 9 сарын 30-ны өдөр ч гэсэн бас спорт урлагийн харь хэмжээ явуулж байгаа төрийн бас байгууллагууд тийм төлөөллөгүүдийг хүлээж авч бас суулцсан. Энэ нь болохоор бас хариуцлагын гэрээтэй холбоотой асуудал шинээр нэмэлт заалтууд орсон. Энэ урлаг урлан сайхны тоглолтууд, за спортын заанал танхим, бусад төрлийн үйл ажиллагаануудыг явуулах энэ нь 50 хүртэлх байхаар заалны дүүргэлт 50-аас дээшүү хэтрүүлэхгүй байхаар одоо бид нэр зөвшөөрч одоо өнөөгийн төвшөнд бол үйл ажиллагааг бас ингээд явуулж ирсэн. Гэхдээ манай аж ахуй нэгжүүд бол энэ дээр бас иргэнийхээ үүрэг, за аж ахуй нэгжүүд маань энэ дээр бас үүрэг хариуцлагаа бас сайн одоо бас ухамсарлаж бас ажилламаар байна. Одоогийн даргаа хөвдөлд би бүх талаас нь одоо дэмжиж аливаа асуудал дээр нь зөвлөн тослох, аль болох одоо торохгүй, шийдэхгүй байх. Эдийн засгийн нөхцөл байдал амаргүй хүнд байгаа цаг үед бид нэр дэмжин тусалж яаж биевийнээ дэмжиж байж одоо энэ хүндрэлээс гарна гэдэг ийм байдал шиг бол хатуу одоо гарч бас ажиллаж байгаа. Энэ үднээс манай аж ахуй нэгжүүд бол яг тэр хим хэмжээгээ тохируулж, хим хэмжээндээ байрч, дэвлэм журм амрдж, тав хүртэлх өдөрөө одоо асуудлаа зогсуулж ингэж одоо явах ёстой гэдэг ийм тохирол одоо зөвшөлдсөж одоо ойлголцсон зүйлүүдээ ингээд бас зарим нэгэн зүйл дээр ингээд бас хайхрамжгүй хандаад байна. Тэгээ энэ дээрээ бас нэг дүгнэлт хийх одоо цаг одоо мөн гэж одоо бодож байгаа. За нийслэлийн онцгой комиссийн зүгээс талтан бичвэл талтан бичиг одоо явуулсан хэсэг асуудлаас маргаан дагуулж явах шиг байна. Тэгээ комитетийн хамтлаг арга хэмжээ зохион байгуулах талаар бол нийслэлийн онцгой комисс бол албан ёсоор хандаагүй. За бичиг одоо албан ёсны бичиг бол одоо яваагүй. За мэрэгжлийн хамтлагийн одоо бичиг ч гэсэн бас албан ёсоор 20 үйлдэл бас ирээгүй, гаргаагүй. Тэгэл үүнтэй уялдуулаад мэдээж дараа гарах хэмжээнуудыг одоо бид нар авах ёстой гэж бодож байна. Жишээ нь үйл ажиллагааны удаа дараагийн зөрчил гаргасан аж ахуй нэгжтэй тусгай шийдвэрлэлийн одоо хүчингү болгох. За мэрэгжлийн хамтлагийн газраас явуулж байгаа албан шаардлага удаа дараалж явуулж бас улсын байсагчийн албан шаардлага одоо хүртэл одоо өргүүлсэн байна. Тэгэхээр аж ахуй нэгжийн зөрчлийн мэдээллийг бид нар бас одоо хариуцж байгаа дарга нар нас ярих байх. За мөн энэ тогтолцоо зохион байгуул зөрчил гаргасан зөрчлийн хэрэг үүсгэсэн мөн хууль ялтын байгууллага шалгаж байгаа талаар манай утгын жаргал дараа бас тодорхой бас ярих байх. Гэсэн иймэрхүү одоо байдлаар өнөөдрийн хэвлэлийн хуулийг бас зохион байгуулж байна. Тэгээд мэдээллийн нэг суваг дээр хариуцлага одоо халдсан улсууд хариуцлага тооцох цаашлаад одоо тэр хариуцлагын гэрээ байгуулах субъект нь хий гэвэл нийслэлийн одоо нийслэл Улаанбаатар хотын цагч ажлын алба ерөнхий менежер, за нийслэл Улаанбаатар хотын хоттой холбоотой хөгжлийн бодлого төлөвт хариуцсан бас орлогч буюу нийслэлийн шуурхай штабын дарга нартай би шууд хариуцлаа. Тэгэхээр одоо энэ явуулж байгаа үйл ажиллагаа бол хариуцлага тооцохгүй хэтэрхий мөлгөр явж байна. Хариуцлага тооцохгүй хэтэрхий одоо дундаа орж холбогдлоо сүлбэлдэж одоо ингээд явж байгаа нь өөрөө ард иргэдийн бас дургуутчил ундууцлыг хөргөж байгаа. Альваа зөвлөгдөлгүй шийдвэртэй байх хэрэгтэй, шийдвэр гарсан бол түүнийг хэрэгжүүлдэг байх хэрэгтэй гэдэг юм хатуу байр суурийг хотын даргаийн хувьд бол одоо би гарганаа. Гаргана. Тэгэхээр энэ удаагийн одоо энэ арга хэмжээ цаашдаа дамжирч, цаашдаа одоо ингээд нийгмийн эмч марга байдал бий болгох, ер нь одоо зохион байгуулалтаар явж чинь халдвар төвчний эсрэг COVID-19-ийг бид нар ардна. Ард түмтэйгээ хамт нийт монголчууд бид бүхэн хоорондоо ойлголцож, нэгдэн нэгтарч бие биенээ дэмжиж энэ COVID-19-ийн ард гарна гэдэг юм хатуу итгэл үнэмшилтэй одоо яваа. Тэгээ энэ үднээсээ мэдээж хариуцлага алдсан дээрх улсууд бол би хариуцлага тооцож ажил олон тушаалтаар одоо хариуцлага ярина. Мэдээж энэний дараагаар бол одоо тэр босоо тогтолцоотой байгаа мэрэгжлийн ялтын газар цагдаагийн байгууллагууд хариуцлага алдсан улсуудад хариуцлага ярьж дараагийн одоо чаддаг улсууд нь чаддаг одоо байр суурин дээр нь байх ёстой гэдэг ийм хатуу хариуцлагыг бол одоо тооцноо гэж бодож байна. За тэгээ нэмээд хариулах утган зэрэгэл дараа хариуллаад Эрдэнэ чулуун дараа хариуллаад Баярхүү дараагаас хариулъя гэж хэлсэн. За та бүхний өдрийн амрыг хүргэе. За нийслэлийн хаалт дүргийн 11-р хооронд үйл ажиллагаа явуулдаг Зайсан хэл зогслорын Зайсан хэл концертын танхимд энэ оны 10 сарын 15-ны өдрийн 19 цагаас энэ коммертан хамтлагийн тоглолт зохион байгуулагдсан. За энийг нийслэлийн зарчмын ажлын алба, за мэрэгжлийн хяналтын байгууллага, цагдаагийн байгууллага,
энэ оны 6 сараас эхэлж хамтарсан өдөртөмж төлөвлөгөөний дагуу хяналт шалгалтыг тогтмол зохион байгуулж байгаа. За энэ шалгалтын хүрээнд үйл ажиллагааны шалгаад зөрчлийн тухай хуулийн 513 зааснаар гамшигаас хамгаалах тухай хууль тогтоом зөрчсөн үйлдэлд зөрчлийн хэрэг нээж шалгалтын ажиллагааг явуулж байна. За 513-т заасан энэ гамшигаас хамгаалах тухай хууль тогтоомжийг зөрчсөн зөрчил маань өөрөө за хувь хүнийг 5,000 нэгжээр торгох эсвэл 7-аас 30 хоног баривчлах за хуулийн этгээдийг 5,000 нэгжээр торгох гэсэн ийм санкцтай байдаг. Тийм учраас шалгалтын ажиллагааны юмнуудыг даруй богино хугацаанд хийж гүйцэтгэхэд маргааш буюу шүүхэд асуудлаа тавьж зөрчлийн хууль тогтоомжийн дагуу холбогдох хариуцлагыг тооцноо гэж ингэж ажиллаж байна. За баярлалаа. За яг болсон процесс холбоотой асуудлаар хамтарсан шалгалтаар явсан энэ бичлэгийг бас прокурорын байгууллагын зөвшөөрлөлтөөр бас үйл явдал энэ цахимаар явж байгаа үйл явдалтай юм хэд нэгж чам гэдэг талаар бас богинохон бичлэг хэмээн бас тоохонд зүйлээ гэж байна. За ямар ч байдлаар үндсэндээ 12 цаг өнгөрч явахад татсан байна. Ерөнхийн нөхцөл байдал үндсэндээ бол иймэрхүү байсан. Сайдын засаглалын шийдвэрээр бол мэдээлэлээр 50 хүртэл тэгээд босоо үйл ажиллагаа байхгүй дандаа тав хүртэл үйл ажиллагаа явуулна гэсэн. Энэ дээр бол хүний язгаарын тоо бол зөрчигдсэн юм уу гэж тогтоож байгаа маа. Ich bin mal das, was ich da drin habe. Aber nicht so, nicht alles.
Хамгийн өндөр мэндийг хүсэлээ. За үндсэндээ 2021 оны 9 сарын 17-нд хаан улс төргийн 11-р хороон төр зайсан хэрэг цогцлбор дотор одоо байрлагдсан SoftTrade гэдэг компани дээр энэ камертаа хамтлахын тооцоохон байгуулагдсан асуудал яригдсан байгаа. Энэ асуудлын хүрээнд бол эрхлийн албан байгууллагууд шалгалт орсон. Шалгалтаар бол нөлөөлөл зөрчил илэрлээ. Хамгийн гол зөрчлийн үүгээр нэгдүгээр бол ковидын нөхцөл байдал нь хүн дээр тархаж байгаа энэ үед хүмүүсийг олноор гүнээр цуглуулж ийм одоо хууль бус үйл ажиллагаа явуулна гэдэг бол нэг талаасаа олоос аадрэгдэх асар хийж байгаа юм ноцтой одоо зөрчил дутагдал гинтер гэж үзэхээр бас юм байж үзэгдэж байгаа. За тухайн SoftTrade компани дээр шалгалт хийгээд ямар зөрчлүүд илэрсэн гэхээр нэгдүгээр нь одоо ковид төснөөс урсан зэрэг ирэх хоолны газарт мод тусгай шаардлагыг одоо бүрэн хэрэгжүүлээгүй. Хариуцлын гэрээгүй. Усан онцлог хүмүүсийн 41 тоо тусгайлаа одоо тусгай шаардлагыг бол мөрдөж ажиллаагүй ийм зөрчил бол илэрсэн. Хоёр асуудлын үед тухайн одоо үйлчлэгчдийн биеийн халууныг бол хэмждэггүй, тэмдэглэл хөдөлгөхгүй, ажилгас нь одоо халдвар хамгааллын хэрэгслийг хэрэглээгүй, мөн тухайн үйлчлэгээ үзүүлж байгаа тухайн ажилчид нь хоёр дахь тундаа хамрагдаагүй, нэг удаагийн бэлэг бол нүүрний хамгаалтыг бол хэрэглээгүй, ийм одоо ирээдүйн халдвар хамгааллыг наад захын дэглэмийг одоо баримтлаж ажиллаж чадаагүй байна гэсэн ийм дүн гарсан байгаа. Мөн тухайн одоо зоолд одоо сая энэ Дэлгэцэл харагдаж байгаа хүн хоорондын зай барих тэмдэг тэмдэглэгийн хаалт одоо байршууллаагүй. Үйлчлэгээний танхимын ширээ хоорондын зай гэж ерөөсөө бариагүй. Ширээ хаалт одоо алхас суухаар тооцсон одоо ямар нэгэн одоо өрөө бол бэлтгээгүй. Талбай багтаамж бол 50% -аар бүр хэтэрсэн ийм байдалтай бол байсан. За ажилчдын одоо эрүүл мэндийн үзлэг урсан зэргийг одоо үзлэгт одоо хамруулаагүй. Өвчтөн ажилчны эрүүл мэндийн бүртгийг одоо бүрэн хөлт хөвшүүлээгүй. Хөлөм хамгааллын үйлдвэрлэлийн явцад бол одоо байнгын их цэвэрлэгээ хийдгүү мөн одоо мэрэгжлийн байгууллагаас ариут тус цэвэрлэгээ хийлгэж байгаагүй гэсэн ийм зөрчил тогтолцоотой одоо дүнсэх гарч байна. За энэ дүнстэй холбогдуулан өмнө нь одоо бас энэ байгууллагаар хямд шалгалт явуулсныг бол явж ирсэн. Өмнө бодоо дараа бол одоо хямд шалгалтын явцад бол энэ зөрчил тогтолцоотой давтагдчихсан мэрэгжлийн албан байгууллагаас албан шаардлага хүргүүлсэн. Гэвч энэ албан шаардлагын хүрээнд бол хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж ажиллаагүй учраас зөрчлийн хэрэг үүсгэсэн байгаа. Торгуулийн арга хэмжээ авсан. Хашлуу одоо бид нарын SoftTrade компани тусгаарчлуулах хүчингүй болох савлыг бол өнөөдөр бол дугаарлаад бол зөвшөөрлийн албараа хөрвүүлсэн. А одоо энэ дээр ямар арга хэмжээ цааш авах вэ гэхэд тухайн компани дээр бид нар хариуцлага тооцчихно. Тухайн одоо энэ тоглолтод оролцсон хүмүүс маань яаралтай одоо өөрсдөө бас шинжилгээ зайлшгүй хамрагдах хэрэгтэй. Энэ бүх нийтийг хамарсан арга хэмжээ ковидын тархалт их өндөр явж байгаа. Тэгэхээр энэ тоглолтод хамрагсан ус бол яаралтай бас шинжилгээ хамрагдах энэ ажлыг бас сохон байгуулахын зүйтэй гэж үзэж байгаа. Ерөн мод хотын даргаач тэр улсын онцгой комиссаас тэр шийдвэр бол гарч байгаа. Бид нар улбар шар төвшөнд явж байгаа. Улбар шар төвшөнд бол дөрвөн төрлийн зүйлийг бол одоо хязгаарлаж байгаа. Нэгдүгээр нь бол жагсаалт цуглааны асуудал, хоёр дахь хөрлийн авалт одоо байдлаг цайлдлаг найр хором, гурав дахь урлагийн тоглолт, дөрөв дахь уралдаан тэмцээн. Гэхдээ төр бодлого өрөөд бас энэ уралдаан тэмцээний асуудлыг, урлагийн тоглолтын асуудлыг
50% дээш одоо барахгүйгээр зохион байгуулалтыг бас чиглэл өгсөн байгаа. Энэ чиглэлийн хүрээнд бол зарим нэгэн газар одоо үйл ажиллагаа зохион байгуулалтыг энэ хууль тогтоомжийн хүрээг бол баримтлаж ажиллаж байгаа. Өчигдрийн байдлаар бол баян гол дүүрэг дээр бол нэг одоо нутгийн зөвлөлийн уралдаан тэмцээн явагдсан. Өнөөдөр одоо бүхий өргөн дээр мөн шагаа харуу явагдаж байгаа. Энэ одоо улсын онцгой комисс бол нийслэлийн онцгой комиссаас гэсэн удирдамжийн хүрээнд халдвар хамгааллын дэлгэмээр бариад үзгэжгүйгээр лайвар одоо ингээд тэмцээн уралдаанаа зохион байгуулаад ингээд зохион байгуулалтаа бас үйл ажиллагаагаа хууль тогтоомжийн хүрээнд хийж байгаа газар бол байгааг бол дурсан зүйтэй. А энэ хууль тогтоомжийг одоо зөрчөөд ноцтой үйл гараад ковидын энэ үед одоо энэ халдвар төвчнийг санаатагаар буюу ингээд тарааж байгаа. Энэ асуудал улсын хууль хяналтын байгууллагын нь бол хэрэг үүсгэ шалгаж байна. Манай хол одоо ямар ч байсан зөрчлийн хэрэг үүсгэхэд өгсөн албан шаардлагын хаврын торгуул шийдвэрээ тавиад энэ SoftRed компани одоо үйл тусгай зөвшөөрлөгийг зохицуулах хүртэл арга хэмжээг авахыг албан ёсоор одоо хэрэгжүүлж ажиллана. За баярлалаа. За сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ер нь зөвхөн нэг удаагийн тохиолдол биш, ер нь бол өнгөрсөн 4-р сард засгийн газрын тогтоол улсын онцгой комиссын шийдвэрээр бид нар салбарын тархалтыг тодорхой хэмжээнд бууруулах, эмнэлгийн ачааллыг бууруулах зорилгоор нийт 28 хоногийн урт хугацааны хөлөөрөө тавьсан. За үүнээс хойш одоо 5-р сарын 8-наас эхлээд аж ахуй нэгж байгууллагуудын үйл ажиллагааг улсын онцгой комисс засгийн газраас бол аль болох дэмжиж ажиллая. Ингэхдээ улсын онцгой комиссын даргын 41-р тушаалаар батлсан энэ халдвараас урьдсан сэргийлэх арга хэмжээг авч хэрэгжүүлэх журмыг баталлуулж энэ аж ахуй нэгж байгууллагуудад хөрвүүлсэн. За үүний дагуу манай мэрэгжлийн байгууллагууд цагдаа мэрэгжлийн хяналт, за тухайн одоо нутаг дэвсгэр ирдэх үйлдвэрлэл үйлчилгээний чиглэлийн байгууллагууд хамтарсан хил шалгалтуудыг хийсэн. За ингэхдээ сая хотын даргач бас ярьж байна. Бид нар бол аж ахуй нэгж байгууллагын үйл ажиллагааг аль болох дэмжээ. Бас тодорхой хэмжээнд энэ ковидын шалтгаанаас үйл ажиллагаа тодорхой хугацаанд хязгаарлагдсан, зогссон, хүндрэлтэй нөхцөл байдал, үүссэн нөхцөл байдлыг харгалзаад үйл ажиллагаагаа явуулаа. Ингэхдээ энэ заасан журамд заасан шаардлагыг хангаж ажиллах ёстой гэдэг ийм шаардлагыг тавьж мэрэгжлийн байгууллагууд ч гэсэн аль болох торгох, шийдэх гэхээсээ илүүтэй зөвлөлийн туслах юм бодлого шийдвэрийг авч хэрэгжүүлж үйл ажиллагааг ингэж дэмжиж ажиллаж байгаа. За энэхийг дагуу бол тодорхой хэмжээнд шат шатандаа тухайн нутаг дэвсгэрийн хэмжээнд хариуцлагын гэрээг тухайгаар байгуулж холбогдох зөвшөөрөл, халдварын тархалтаас урьдсан сэргийлэх юм арга хэмжээнүүдийг авч ажиллах шаардлагатай гэдэг ийм шаардлагыг бол тухайн шат шатанд нь тавьж байгаа. Зөвхөн одоо өнгөрсөн 7 хоногийн байдлаар гэхэд нийслэлийн хэмжээнд 337 аж ахуй нэгжтэй хямд шалгалтын үйл ажиллагаа зохион байгуулж, газар дээр нь 52.50% нь арилгаж зөвлөмж шаардлагуудыг өгөх. За зарим аж ахуй нэгжүүдэд торгуулийн шил арга хэмжээ авах. За орон нутгад нийт аймагуудын хэмжээнд 568 объект нийт 1555 зөрчлийг илрүүлж зөрчлийн газар дээр нь арилгуулах зөвлөмж, албан шаардлага өгөх. За зарим одоо удаа дараа зөрчиж байгаа, ноцтойгоор зөрчиж байгаа аж ахуй нэгж байгууллагуудын тусгай зөвшөөрлийг цуцлах, торгох ийм арга хэмжээнүүдийг шат шатанд нь авч явж байгаа. Тэгэхээр ер нь бол сая хотын даргач хэлж байна, улсын онцгой комисс засгийн газар ер нь шат шатандаа аж ахуй нэгж байгууллагуудынхаа үйл ажиллагааг бол аль болох шат шатандаа дэмжиж ажиллана. Ингэхдээ бас энэ халдварын тархалт амаргүй нөхцөл байдалд байна, тодорхой хэмжээнд байна, халдварын тархалт өндөр байгаа учраас бид нар аль болох шат шатандаа хариуцлагатай энэ хариуцлагын гэрээнд заасан мөн одоо энэ тусгай нөхцөл шаардлага журам заасан одоо энэ тусгай нөхцөл шаардлагыг аль болох баримтлаж ажиллах ёстой. Ингэж л бид нар хамтын хүчээр энэ халдварын ард гарна уу гэхээс биш, нэг үйл ажиллагааг нь хязгаарлалчаад нэг талыг бид нар бариад ажиллаад байх цааштай юм уу хугацаанд энэ боломж байхгүй. Тийм учраас аль болох бид нар үйл ажиллагаануудыг шат дараатаа нээж байгаа. Ингэхдээ харин тал талынхаа хариуцлагыг бид нар шат шатандаа баримтлаж ажиллах ёстой гэдэг ийм зүйлийг бол улсын онцгой комисс засгийн газрын зүгээс барьж байгаа гэдэг. За. За асуулт байна. Зэрэг имэн сайтаас 3 асуулт байна. Нэрхсэн хань шугарга үдэгшгэл юм болж байна л да. Тоглолт хүмүүсийн нүдэн дээр болсон харамсалтай та бүхэн харсангүй. Тэгээд нэг баарны тусгай зөвшөөрөл цуцлаад төрийн доод шатанд арилгуулээ тооцоод өнгөрөх юм уу? Энэ дээд түвшинд нь хариуцлага ярихгүй юм уу? Төрөнд тэр нийслэлийн нэгтлэн байцагч тодорхой ярьж байл шүү дээ. Очоод хариуцлагын гэрээ хийе гэхээр зэрэг бичиг баримтаа гаргаж өгдөггүй маа гэд. Яа бусад газруудахаар гаргаж өгөхгүй байхаар зэрэг төрийн албаныхан ир барал гэдэг үсттэй. Яагаад ингэж зайлшгүй хийлэлдэр ингэ толгойг нь илгээд яваад исэн юм бэ?
Энийн шадар сайдын болохоор та бүхэн шаалгаа тавьж чадахгүй байсан юм уу? Дээд түвшинд хэн ажил хүлээх юм бэ гэдгийг асуумаар байна. За хоёрдугаард тоглолт үзсэн хүмүүс шинжилгээ өгөөрэй гэж хэлж байна л да. PCR авах 5-600-ыг авчихаар тийм боломж байгаа мөн өнөөдөр Монгол улсад хэвтүүлэх эмнэлэг байгаа мөн хэд илэрлээ гэхэд. За гуравт асуулт Сумын азар дараас асууя. Зэргийн лайвыг үзэж байгаа их олон хүмүүс асууж байна. Циркийн асуудал дээр та тодорхой мэдээлэл өгөөч. Таны төрсөн дүү давг дорж энэ хувьчлыг хийсэн. Өнөөдөр ингээ балгас болцсон байж байна. Нэгсэн хон хашгар биш л дээ. Бүгдээрээ л энэ зовлонтой хэцүү амьдрал дунд явж байгаа. Тийм учраас энэ аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг дэмжих, түүний үйл ажиллагааг тасралдуулахгүй, ажлын байраа хамгаалах, хөвгүний орлогын их хүсвэрийг хадгалах, нөгөө талтаа өвчин зовлонгүй зовлонтой байгаа энэ цаг үед бас нэг тэнцвэржүүлж, энэ бизнес эдийн засгийн эрдэнэ түүний амийг бас хамгаалах гэж аль бүх талаасаа л явж байгаа. Тэр энэ тул нэг тийм эр бяр байхгүй. Нэгсэн хон хашгараагүй. Одоо бид нар хариуцлага тооцсон. Ялангуяа тэр зайсан хилтэй холбоотой асуудал дээр удаа дараагийн үйлдэлүүд гарсан мэрэгжлийн хяналтын байцаагч нарыг одоо тоодгоо гэж тоодох болно. Тийм учраас хариуцлагын одоо тэр асуудал дээр эрдэнэ чулуун дарах тусгай зөвшөөрлийн цоцол хариуцлагаар тэр цагдаагийн байгууллага мөнгөнд оргуулын олох торгуулийн хэмжээ 50. Явна одоо ингэж. Тэгээ хариуцлага алдсан тэр шуурга штабын дарагтай хариуцлага нь Ахад юуны ерөнхий менежерттэй би өөрийнхөө төвшөнд хариуцлага ирнэ. За тэгээ бусд юм бол мэдээж одоо тэр дараагийн шатанд одоо яригдах болов. Би өөрийнхөө байгаа хэм хэмжээндээ бол одоо бүхшилтний хариуцлага ярина. Гэхдээ нэг тийм хариуцлагаас цухтагаад ч юм уу өөрөөсөө нэлзах гэдэг зүйл огт байхгүй. Энийг бас би хэлмээр байна. Ялангуяа зэрэг өнөрөө асууж байгаа учраас. Хоёрдугаар зэрэгтэй холбоотой асуудал амтэр чи өөрийнх нь одоо хувийнх нь бизнесийн асуудал. Цэрэгтэй холбоотой асуудал балах суулсан гэж зохион байгуулалтаа гинтэрэг зохион байгуулалтаагаар одоо ингэж зохион байгуулалтанд ороод цэрэг рүү дайрж байгаа дайрлт гэж харж байгаа. Энэ балахс болоогүй бах уу? Ер нь бол энэ хөвчлийн асуудлыг бол эргээд бас нэг үнэн бодтын улс төр хариуцж байгаа улсууд нь би ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Өөрсдөө гоогоор өсөрч ороод авсан юм шиг бас ярьж байгаа. Тийм зүйл октоос байхгүй. Циркийн хамт олны төлөөлөл болсон олон мянган улсууд өөрсдөө ирж гууж сүгдэж хөргөж байгаад энэ циркийн хөвчөлд орооч гэж хурц тавьсан. 2005 онд. 2006 онд одоо энэ циркийн холбоотой асуудал дээр менежментийн хөвчөлд гэж. Юу миний хувьд бол энэ циркийн асуудлаас бол их болгоомжжсэн тухай үед. Бүхэн өргөний маргааны асуудал уусаг байгаад циркийн холбоотой асуудал дээр одоо юу хөвтэй гэж. Тэгээ хөрөнгө оруулалт отоос бусад их үүсвэр өөрөө татаад өөрөө босгоод одоо энэ ажлуудаа хийгээд явж байгаа. Гэхдээ энэ цирк 80 жилийн өд өөрөө тэр хөрөнгө оруулалт техник эдийн засгийн үндслийг боловсруулад 20 тэрбум төгрөгийн их үүсвэрээр циркийг уламжлал шинжилтээр суурилсан орчин үеийн ийм одоо бас циркийн байгууламж хотын төвийн одоо өнг үзэмжийг нэмсэн циркийн урлагийн архитектурыг одоо бас хадгалсан. Цаашлаад тэр цирктэй холбоотой иргэн дөрөн байгаа газруудын ногоон байгууллагын хэвээр нь үлдэх гэсэн ийм төсөл явж байгааг би бодож байгаа. Түүнээс үстэй газрын нэг би одоо жишээ нь цовийн газар тэр дүүдэ аваад өгсөн гэж нэг дими юм яа. Тийм зүйл огт байхгүй. Түү хүүхийг хараараа 2006 2005 оноос эхлээд явсан процессыг шалгаараа. Тэн дээр өнөөдөр газрын албан дээр байгаа энэ хамлаа тэр бүхэн нээлттэй байгаа. 2006 онд өмч хөвчөлт дууст эхлэхний дараагаар тэр газартай холбоотой асуудал хөсөлт гаргаад циркийн ногоон байгууламж 1971 онд байгуулагдсан төвчлөлт үйлчлэгээр нь энэ асуудлыг одоо оруулах ёстой гэдэг юм зөвлөмж шийдвэрүүд гараад тэрийг үндэслээд 2006 онд нийслэлийн газрын албанаас энэ асуудлыг оруулж шийдвэрлсэн юм байх. Тэгэхээр газартай холбоотой хулгай ч юм уу зилгээ ч юм уу 10 удаагаар нь хийдэгдэн над огт байхгүй. Тэгэхээр энэ циркийн асуудал дээр бол тэр давагдарч өөрөө бизнесийн модель зөвөрөөр гаргаад энэ банк санхүүгийн байгууллагуудаа бас уулзаад гадны одоо хөрөнгө оруулагч нар нь ч гэсэн Японы талын хөрөнгө оруулагчсан улсууд нь бас энэ дээр анхаарлаа хандуулаад 20 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж циркийн 80 жилийн өд орчин үеийн шийдэл бүхий одоо энэ циркийн урлагийг хөгжүүлэх циркийн одоо энэ менежтэй холбоотой асуудлыг шинжлэх циркийн одоо энэ урлагийн дагалтдах одоо тэр заал танхим ирсэн зочдыг хүлээж авах гэж таавс буюу зочдыг хүлээж авах барилга байгууламжийн
төрсдүүд нь бэлэн болоод одоо ингээд танилцуулга байна явж байгаа. Тэгвэл ковидтой холбоотой нөхцөлөөс болоод нэг юм зүйл бодоод болоод байна гэдэг тайлбарыг бол надад бас хэлсэн. Тэгэл өөрөө гар чинь тайлбараа хэлж ярьж өмнө нь ийм бол тнийг одоо хамгаалж цаашаа хөгжүүлэх ч байгаа бол ард түмэндээ зөвлөгөө олоогоо хэлэх ёстой гэдэг байр суурь хэлсэн. Хоёрдугаар хуучин зэрэгтэй холбоотой асуудал төр өмч өвчлөлт орчихсон. Тэр газрын зэрэгчд нь авна гэсээр гот авсан. Тэрийг буцаагаад өгсөн. Аж ахуй тань холбоотой өчнөө олон юм байна. Тэрийг буцааж өгсөн. Бүгдээрээ хувь хүмүүсийн гарт ороод шамшигдаад үргэлжлээд дуусна. Энэ зэрэгхийн хотлын одоо газар дээр чинь бол олон аж ахуй нэгжүүд өнөөдөр 9 давхар 16 давхар өгсөн бол орон сууцны хороол барихын төлөвлөгөөтэй байсан. Тэгэхээр энэ газрын хайлан зүгээр ногоон байгуулагын хэлбэрээр нь тэр хавийн хүүхд залуучууд манай хотын иргэд тэнд амрах хай тухтай байх нөхцөлд хангаж өгөөднөөс хамгаалж ирсэн гэж би бодоод байгаа шүү дээ. Бишлэлтийн өндөр манай талаас нь боёнгийн жага нөгөө талаас нь одоо тэр дайраад байгаа цам дэлгийг нөгөө талаас нь зогсоол болгох нөгөө талд нь өмнө байсан циркийн удирдлагууд 16 давхар 9 давхар 5-6 одоо орон сууцны төсөл бэлтгэсэн газрын аавна гэмжсэн. Эсвэл тэрүүгээр нь явах юм уу? Тэгэхээр юм өмнө сайхан шүү. Өмнгийн олж иж бас тэр балагс циркийн одоо тэр хойдлын газрыг авах гэж байгаа гэдгийг бас яриараа. Би одоо нэгдүгээр хотын дарганы хувьд тийм бусрамг зүйл хийх ч үгүй. Хоёрдугаар надад тийм ашиг сонирхлын зүйл огтос байхгүй. Хэрвээ хөл зүтсэн гэж үтж байгаа бол тэр хуулийн хөтлөлтийн байгууллагад дамж надтай бас шаардлага тавьж явна цээ. Циркчдээ өөрсдөө нэрээр тэр оруулсан тэр хөмж хөвчөлд оруулах гэж улсууд нь өөрсдөө шүү. Олон улсууд нь байсан. Энийг би одоо хэлэх цаг нь болсон гэж болохгүй. Тэр дутуу асуудалтай байна. ФСР боломж байгаа мó гэд. Тэр яг нэг асуучих л да. Энэ сайн буянгийн Гамбат гэдэг хүн чинь энэ софт трейд компани захирал юм биш үү? Тэгэхээр сайн буянгийн Гамбат тэгэхээр амар сайхан сайдын дүү юм уу авах гээд байна. Мэргэжлийн хэлтэй хаяг энэ дэр тодорхой хариулаад өгөөч. За би хариулъя. Хариулт гэн гэрээ яа хийхгүй гэж яагаад ажилуулад ирсэн юм бэ? Би хариулъя. Сайн буянгийн Гамбат өнөө сайн буянгийн хэн бахан хамаг. Хариуцлага олцсон бол хариуцлага тооцно. За урд нь бас энэ зайсан хэлдэр удаа дараа асууд төсчихсэн. Ямар арга хэмжээ авч ирсэн бэ? Энэ өнгөрсөн жил сая 2-3 удаа арга хэмжээ зохион болсон үнэн. Тэр болгонд нь арга хэмжээ авагдсан. Одоо жишээл өнөөдөр би 9 сарын 15-ны албан шалтгаанаас аваад ирсэн байгаа. Тэгэхээр үндсэндээ бол өнгөрсөн жил бас тухайн софтрейд компани дээр хүлээн авалттай арга хэмжээ зохион байгуулаад олон хүн холны хорлолт хордсон. Энд дөрөв тухайд арга хэмжээнд ногоогдоод цагдаагийн байгууллагад одоо шалгагдаад явж байгаа. Аа сая 2-3 удаа арга хэмжээ зохион байгуулагдсан. Тэрэн дээр нь мэрэгжлийн албаны байгууллага очсон. Очоод тухай бүр дээр нь арга хэмжээ авагдаад явж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол би сая 15-ны одоо салбар шалгалтын өнөөдөр яг өнөөдөр ингээд бариад ороод ирсэн байгаа. Одоо өчигдөр урчдрын шалгалт дүгнэлтүүд нь бас гарч байна. Тэгэхээр зайсан хэлдэр одоо хэний ямар одоо арга хэмжээ вэ гэдгээс илүү энд одоо гарч байгаа зөрчил дутагдлууд дээр мэрэгжлийн албаны байгууллагаас одоо дараа арга хэмжээнд авагдсан. За энэ удаагийн хувьд бол нөгөө Улсын амбалын комиссийн 41-р тушаалаар тухайн аж ахуйн нэгж удаа дараа зурчлыг давтан үйлдэх юм бол тусгай зөвшөөрлийг цуцлаа гэсэн заалтыг энэ удаа бид нар ярьж байгаа. Яагаад өмнө нь одоо ямар заалтар арга хэмжээ авч байгаасаа хэрэг өмнө нь болохоор нөгөө анхааруулдаг, сануулдаг 501-ээр торгодог. Тэгээ ингээд 500 мянга торгуулчаад ахаад энэ үйлдэл одоо үргэлжлүүлээд яваад идэг. Одоо энэ бол Улсын онцгой комиссийн 41-р тушаалаар тусгай зөвшөөрлийн цуцлаа гэдэг бол эцсийн арга хэмжээ. 41-ийн 7-ийн 1, 2, 3, 4 дээр ковидын нөхцөл байдлаа холбогдуулан зөрчил дутагдал гаргасан арга хэмжээнд дөрвөн шатлсан арга хэмжээ авдаг. Тэгэхээр энэ бол одоо хамгийн эцсийн арга хэмжээ гэдэг нь албан ухаар хэлээ. Өмнөх одоо арга хэмжээнүүд төр торгуулийн арга хэмжээ явагдчихсан. Мөн одоо төрийн хамсалт олдлын тухай хуулиар тухайн одоо компани захирал дээр бас хариуцлага тооцож ирсэн арга хэмжээнүүд бүгд байгаа. Тэр нь
Ер нь нөхцөл байдал бол Монгол Улсын засгийн газраас нийслэлээс ковидын нөхцөл байдал холбогдсон бол одоо бүх иргэдээ бол бас энэ орсон сэргийлэх арга хэмжээний хүрээнд шинжилгээнд хамруулж ирсэн. Цаас цаашдаа бид нар төрөөс тавьж байгаа шаардлага дэлхийд дахин тавьж байгаа шаардлага бол хувь хүн өөрийнхөө одоо эрүүл мэндийг бас хамгаалах үүрэгтэй. Энэ үүднээс бол одоо мэршийн байгууллагын үүднээс бол ямар нэгэн хэлбэр бүх нийтийн арга хэмжээнд оролцсон энэ тохиолдол өөрийнхөө эрүүл мэндийн хамгаалалтанд бол одоо шинжилгээнд хамрагдаасаа гэдэг нь бол манай байгууллагын зүгээс санал тавьж байгаа. Зохион байгуулалтын арга хэмжээний хувьд бол эрүүл мэндийн байгууллага зохион байгуулна. Гэхдээ одоо бол ийм юмд одоо бид бол нийцэж ажиллах шаардлагатай. Зохион байгуулалтын арга хэмжээнд бол одоо төлбөртэй одоо үйлчлэгээ одоо үзэж төлбөртэй одоо өөрсдөө бас энэ шинжилгээнд хамрах үүрэгтэй. Санаатай одоо энд одоо гэмт зэргийн шинжтэй халдвар ингээд харгасан тохиол олон хүний үе олноор одоо ингээд халдвар төвчөнд тархах юм лээ. Чи өөрөө гэмтэр учраас энэ бүхнийтийн арга хэмжээний өөрөө өвчин тархах одоо суур боломж нь мөрдсөн учраас мэржлийн автын байгууллагаас боломж гарах юм бол энд оролцсон иргэд одоо өөрөө өөрсдөө эрүүл мэндийн төлөө одоо шинжилгээнд хамрагдаасаа гэсэн энэ саналыг өгч байгаа. Бас одоо энд дэ шууд бид нар одоо зохион байгуулалтаагаар энд оролцсон бүх хүнээс шинжилгээ авах гэсэн ийм юм бол яриагүй. Тэгэхээр энд оролцсон иргэд маань өөрсдөө бас одоо шинжилгээнд хамрагдаасаа гэсэн энэ саналыг л дэвшүүлж байгаа. Энэ атгач шалтгаан гэж харж. Миний тогтоос ажиллаг байсан. Улсын онцгой хэмжээний нарийн бичгийн дарга хүсэн дээр хяналтаа тавиад яаж байгаа. 50 хүртэл үйл ажиллагаа явуулах хэрэг нэлээдтэй байна. Тэгвэл юм сайхан хэвэн хэмжээнд очих уу? Хүнд байгаа. Энэ бол би шалтгаан гэж ойлгож байна. Тэгм учраас бид нар хариуцлагын гэрээгээ барьна. Шаардлагаач барьна. Шаардлага алдсан бол хариуцлага тооцно. Зөвхөн хувийн хвшлийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа улсууд тэднийг бас ингээд үйл ажиллагаагийн одоо бас янз бүрийн байдлаар мушгиж байгаа улсууд байна. Төрийн захиргааны албаагч бас байна. Дунд нь нуглаа гаргаж байгаа. Бид нар ч гэсэн бидний хариуцлага тооцно. Одоо мөлгөр явахгүй. Мохоо явахгүй. Хувц юм аа. Шийдвэртэй явна л гэж бодож байна. Сайн юм бид бас нэг зүйл хэлчихэе. Сая За аж ахуйн нэгж байгууллагууд мэдээлэл гаргаж ингээд тэмээс сүүлийн үед бас тодорхой хэмжээний мэдээлэл гараад байна. Энэ хариуцлагын гэрээ гэдэг чинь бид нар ажиллаад өгөөч гэж байгуулж байгаа гэрээ биш шүү дээ. Аа бид нар энэ халдварын тархалт хүнд байна. Нөхцөл байдал хүнд байна. Эмнэлгийн ачаал хэлтэрсэн байна. Аа гэхдээ бид нар ийм байна гэдэг аж ахуйн нэгж байгууллагынхаа үйл ажиллагаа бүгдийг хаагаа зогсоогоод байх боломж байхгүй. Тийм учраас бид нар ажиллах боломж болцоогоор нэгээ. Гэхдээ ойлгох халдвар тархахаас урьдсан сэргийлэхийн хүрээнд ийм ийм журмыг баримтлаад ийм гэрээнийхээ хүрээнд танаар ажиллаа гэдэг шаардлагыг тавьж байгаа. Гэрээ гэдэг бол хоёр тал харилцсан үүрэг хүлээж авах ёстой. А түүнээс биш одоо бид нар нэг бүрчлэн аж ахуй нэгж байгууллага болгоны үүдэн дээр цагдаа мэрэгжлийн хяналтыг аваачаад хүн болгоныг хянаад авах боломж байхгүй шүү дээ. Энийг заавал бид нар хянахч тийм үүрэг байхгүй. Нөгөө талдаа бид нар үйл ажиллагаа явуулж байгаа бол бид нар бас хариуцлагатай байх ёстой. Сайн хатын байгч хэлж байна. Ер нь бол улсын онцгой комиссарч дээр засгийн газар дээр тэр Мистерстэй бид нар аймаг орнотогч. Ерөөсөө нэг зүйлийг ярьж байгаа. Энэ зүйлийн үед яригдаад байгаа нэг дабл стандарт гэж байх байхгүй. Шат шатанда хариуцлах тооцоод явна. Тэр хэний юуны аж ахуй нэгж байх нь хамаагүй. Бүгдэнд нь хатуу хариуцлах тооцоо гэдгийг бид нар өнгөрсөн тавтгийн хурл дээр хүртэл бүх байгууллагуудаа өөрөө өгөөд чиглэлийн өгөөд гаргасан. За энэний дагуу энэ ажиллагаа цагдаа бомгийн мэрэгжлийн хамтан байгууллагууд тухайн газар дээр нь очиж шалгалтуудыг явуулсан. Ийм нөхцөл байдалтай байна. А тэгэхээр бас бид нар аль аль талдаа хариуцлагатай байх хэрэгтэй. Нөгөө тал бид нар манай эрүүл мэндийн салбарын хүмүүс хүнд нөхцөлтэй ажиллаж байгаа. Эмнэлгийн ачаал маш өндөр байна. Ийм нөхцөл байдал бид нар одоо бүх зүйлийг бид нар ингээд заавал хин нэгэн зохицуулах мэтэр юм байдлыг бас хараадах шаардлага байна. Энэ дээр бол нэгэнт гэрээ байгуулсан бол бас аль аль талдаа хариуцлагатай байх хэрэгтэй. Цахиур сайтаас хоёр асуулт асууя. За эхнийх нь тэр нэрсэн хань хашхрав гэдэг дээр Та бүхэн одоо асуудал гарсны дараа хин нэгэнд хариуцлах тооцогдоод хөллийгээ сууж гэдэм шиг пейжэснаас комитет онцлогийн тоглолт зохион байгуулагдах гэж байна гэдэг энэ зар бол хангалттай явсан шүү дээ.
Тэгээд тэр зарын дагуу хичнээн хүн цуглах гэж байгаа гэдэг нь ерөнхийдөө харахад нэг идэвхтэй хүн цуглах юм байна гэж харагдчихсэн шүү дээ. Тэгээд тэр үед энэ тоглолтыг зохион байгуулахгүй очиод таслан зогсох юм боломж ол байсан гэж харж байна. Тэгээд тэр үед яагаад ийм үйл ажиллагаа арах хэмжээ аваагүй юм бэ? За хоёрдугаарт нь тэр Soft Trade гэдэг компани дээр одоо 3 удаа зөрчлийн хэрэг нээсэн бас 10 удаа зөрчил гаргаж исэн гэдэг ингээд ярьж байна. Зөрчлийн хэрэг гэдэг юмыг ер нь одоо хэдэн удаа хинжээ хязгаар гэж байж болох уу? Аж ахуйн нэгжүүд чинь зөрчлийн хэрэгээр нэг хідэн төгрөгөөр торгуулчаал дараачихаа үйл ажиллагаа явуулаад байна. Их хэмжээний мөнгө олж байгаа тохиолдолд нэг 5 сая төгрөгөөр торгуулах бол асуудал биш яваад байна шүү дээ. Тэгэхээр энд гамшигын тухай хуулиар эсвэл одоо энэ эрүүгийн хууль руу орчим арай энэ хариуцлагыг нь өндөржүүлэх үр нь ямар боломж байна вэ? Юу нэг аж ахуйн нэгжүүдээ үйл ажиллагаа явуулах нь бол одоо бид нар бол тогтлоос дэмжиж байгаа шүү дээ. Тэгэхээр зөвлөлийн туслалд аливаа хөлт орохгүй байх, одоо энэ хөрөнгө санхүү хөмсөл эдийн засгийн хүнд байгаа үед, их усур дутмаг байгаа үед, ажлын байрыг хадгалах, ажлын байрны ардалд уур чадвараа хадгалах, тэгэхээр хүний амьдралтай холбоотой, хүний бүхэл бүтэн 10 жил, 20 жилийн одоо бизнес модель загвартай холбоотой ийм одоо хүний капитал учраас бид нар энэ дээр нь бол одоо зөвлөлийн туслах, аль болох одоо орохгүй байх, туслах, дэмжих энэ талаас нь байр суурь гэж ажиллаж байгаа. Үнэхээр болохгүй байгаа болсон байна. Одоо саяны шиг 3 удаа тэр нэг цогц бод дотор үйл ажиллагаа явуулж байгаа 8 сарын 3-ноос хойш нийт 10 удаа. Тэр энэ чи яг үнэндээ бол одоо 10 удаа гэдэг бол өстэй хязгаар штеп нь бол. Тэгвэл тэнд нь дандаа одоо зөвлөлийн тусалж байгаа. Шаардлагатай тохиол зөрчлийн хуулиар л нэг торгох хэмжээний арга хэмжээнүүд бүр аргаа хураал авч байгаа. Энэ бол өглөө болгоны одоо 2021 оны 6 сарын 26-наас хойш засаг даргын цахимч гараад юуны хариуцлагын гэрээ хийгээд хариуцлагын гэрээ хийсэн аж ахуйн нэгжүүдийн үр дүнг явцаа явж явцын гүйцэтгэл дээр гарсан алдаа дутагдал авах ёстой олдоо талууд нь юу байгааг бид нар бас хэлэлцэж дүгнэж үүрэг чиглэлээр нэрвчилж өгч ингэж одоо ажилласан. 12 удаагийн шуурхай уралдаан дээр. Одоо нэг тооны нэгтгүүлэр маргааш шигэд бас энэ гүйцэтгэлийн асуудал хайл яригдана. Явцын байдал. Тэр энэ болгон дээр бид нар бол аж ахуйн нэгжүүдэд хариулах одоо дэмжих үүднээс нь үйл ажиллагааг нь хязгаарлахгүй байх талаас нь гэхдээ нөгөө талдаа бид нар тэр халдвар хамгааллын дэглэмээр бариа 50% дээр нь зохион байгуулалтанд орж заал ашиглалт дүүргэлтийн 50% бариад дэглэмээр бариад хэм хэмжээгээ бариад гэрээнийхэн суурь нөхцөлийг бариад ингээ үүсгэхээ болон бусад төрлийн үйл ажиллагаа явуулаач гэдэг юм зарчмын байр суурь талаас нь дэмжиж байгаа шүү дээ. Өөр одоо энэс цаашаа бид нар дэмжих боломжтой нөхцөл одоогөр үнэхээр гарахгүй. Бид нар хэвийн хэмжээнд очих болоогүй. Дэлхийн хүндрэлүүдэн ч гэсэн COVID-19-тэй тэнцэж байгаа цаг үед нөхцөл байдлууд одоо маш их урдтай өөрчлөгдөж, хөвсөж байна. Дээрэс нь нэг буурал, нэг ихсэл яваад байдаг. Тэгээ энэ болгон дээр бид нэр урт хугацаанд 14 хоногоор 7 хоногоор хаах ямар хүндрэлтэй үйлээ гэдгийг бид хот ярэ мэдэн штэ. Айл болох хаахгүй үднээс нь л одоо зогсолж явж байгаа учраас аж ахуй нэгжүүд маань энэ дээр хариуцлагатай байгаа. Яг тэр хэм хэмжээгээ бариад ингээд одоо ажиллах гэвэл бид нар одоо нэмжээл ингээд явууд. Торох гээд улаараад байгаа юм ерөөсөө байхгүй. Энийг манай мэрэгжлийн байгууллагын улсууд загсч ажлын албанд одоо бас цаг наргүй ажиллаж байгаа манай мэрэгжлтнүүд бүгд хэлж байгаа. Тэр энэ талаас нь нэг төрийнхөө хийж байгаа ажил дээр нэг дэм өгөө, тус өгөө, хүчээ нэмээд бас нэг ухаан заагаад тэгээ нэг хамтын хүчээр нэг бизнес үйл ажиллагаа тасалчихгүйгээр цаашаа одоо явах нь бол одоо Монгол улс ч гэсэн хэрэгтэй байна шүү дээ. Аж ахуй нэг туу хэрэгэндээ ч гэсэн хэрэгтэй. Улаанбаатар хот ч гэсэн хэрэгтэй байна. Тэгээ нэрсэн хонь ашгаруу гэдэг маань өөрөө бид нар тэр 50% хүртэлх хувь дээрээ одоо гэрээ болон бусад зүйлүүдийн хэрэгээ явж байгаа учраас бид нар энд итгэхээс өөр арга байхгүй шүү. Тэгэхээр нэг өсөндөө ингээд төр засга хувийн хвшилүүд нь үйл ажиллагаан дээр одоо хариуцлагын одоо гэрээн дээр гарын үсгэс ураад энэ хэмжээнд хүртэлхийн хэмжээгээ харуулж хамтарч ажиллая гэдэг ийм гэрээн дээр суурилсан итгэлцэл явж байгаа шүү дээ. Итгэн шүү дээ. Өнөөдөр нь одоо очоо зогсоохоо юу гэж хэлэх вэ гэхээр үгүй бид 50% дээр барьж шүү дээ. 50% дээр барьж байгаа шүү дээ гэж хэлнэ шүү дээ. Хин ч гэсэн тэгж хэл. Тэр ийм зүйлүүд байгаа учраас нэг талтаа зөв юм шиг хөртлөө нөгөө талтаа бас ингээд тийм бас тийм алгатаа цогтоо яваа таа. Гэтэ энэ болгоныг л одоо бид нар хоорондоо ярилцаж ойлголцол явахгүй бол энэ чинь зөвхөн гэрээгээ зохицуулаад гэрээгээр хаагаад явна гэдэг нь өөрөө бас хэцүү шүү дээ. Хуулийн баригдаад бүх юм явна гэдэг хэцүү шүү дээ. Амьдрал баян учраас тэр гэрээнийхээ хэмжээнд зохицуулах тэр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэмжүүл өөрсдийнхөө менежментийн ур чадвар мэдрэмж. Тэгээд төртөөгөө одоо тэр хотын захиргаатай хийсэн тэр гэрээнийхээ контрактор ёс зүйтэй хандаад ингээд хариуцлага явуулчихвал бид нар бол хаагаад боогоо зогсоогоо цуцлаад байх ямар сонирхол байхгүй шүү дээ.
Аргаа бараад өнөөдөр хурл хийч. Яг үнийг л. Нийгэм буруу зүг рүү ойлголт төрөхгүй тийм. Явах гад тийм. За тэгэл ер нь ялангуяа хэл мэдээллийн нийт төв байгууллагын хамсуудтай хэлэхэд бол мэдээж шотын амьдрал өөрөө зовлоо ихтэй учраас сая 500 мянган иргэдийн хайш ашгийг нийцүүлэх энэ амаргүй цаг үед бид нар ажиллаж байгаа. Тэгээ та бүхний энэ мэдээллийн хорд өнөөдөр бас өөрсдийнхөө үнэтэй цагаар бас суралцсан ирж бид бүхэнтэй бас санаа бодол асуулт хариулт хуваалцсан та бүхэнд баярлалаа. Тэгээ Улаанбаатар хотын үүд цаалга, цахиргааны үүд цаалга, бодлогын үүд цаалга бол та бүхэнд үргэлж нээлттэй байх болно гэж би хэлье. Тэгээ баярлалаа. Хамжилтсаа.